Ангол дүүргийн 9-10-дугаар хороо буюу нисхийн эц мөрөнгийн давааны иргэдэд засмал зам тавиулах саналаа шийдвэр гаргагчдад олон жилийн турш хүргүүлж байжээ. Иргэдийн санал хүсэлтэд ажил болж өнөөдөр нийслэлийн аслагдсан хороодод замын ажлыг эхлүүллээ. Таны харж байгаа энэ газар бол нисхийн эцсийн автобусны буудлын хойхон 114-дүгээр сургуулийн орчим. Олон жилийн турш өдөр тутам маш олон хүүхэд иргэд энэ замаар алхаж хичээл ажилдаа явдаг. Хажуугаар өнгөрөх машинууд замын тоосыг хөдөлгөж үргэлж ийм байдлаар тоос босч байдаг юм байна. Зам бол ердөө шороо тоосчлол маш их. Урдлын машин, арын машин хоёр явход урдлынхаа машин харагдахгүй байгаа юм. Ийм шороотой байсан. Би хоёр хүүхэдтэй. Тэгээд энэгээр бол өглөө орой байнга явдаг байсан сургууль цэцэрлэг гээд. Тэгээд тоос шороо бол айгүй их хэцүү байсан. Ирүүл амьдрын энэ тоос шороо ихтэй байгаа юм чи ерөөсөө тийм батлах ерөөсөө байгаагүй. Сургууль маань зам тойрхон байдаг. Хүүхдүүд тоосчлолтоос болоод ямар нэг өвчин тусах магадaltaй аваа. Тэгээд энэ зам хийгдсээр манай иргэдийн ирүүл амьдрах орчин сайжирч иргэдийн бухимдал арилж нэлээд сайн сайхан үйл явдал тохиолдоно. Цаашаа бүтээн байгуулалт бас нэлээд нээлттэй хамжаа болж байгаа гэж ойлгож байна. Өнөөдөр нисхийн эцсийн буудлаас 21-р гудамж хүртэл 2.8 км автоцамын ажлыг Мөрөнгийн давааны 1.2 км автоцамын ажилдаа зэрэгцүүлэн эхлүүлж байна. Мөрөнгийн даваанд олон жил амьдарсан иргэд хуучин шорон зам ямар байсныг ярьж байна. Энд одоо 20 жил болж байна. Тэгээ замын байдал бол айгүй их хэцүү байсан. Одоо энэ сайхан зам тавиад ирэхэд тэгээд адгийн наасх намар амар чиний өдрөө ирэх жолооч төр их ярддаг хэцүү байсан. Мөрөнгийн даваа нисх хоёр хооронд Мэр Мөрөнгийн ард ирэхдээ зөвдөг таксины жолооч хүн байна. Зам бол тэрхэн тэмдэггүй, энэ тэмдэг бол сөнкөл ус тогтдог. А бага насны хүүхэд төрн тэгэл усан дундуур явахд дундуур маш явахд усаар цатсан нэг юмэрхүү байдал хүнд байсан. Мөрөнгийн давааны 3000 орчим иргэн, Хангуул дүүргийн 9-р хорооны 9600 орчим иргэн хоёр урсгалтай шин замаар зорцсноор аюулгүй эрүүл орчинд амьдрах боломжтой болно. Хоёр том замын ажил бай. Нэг нь одоо өнөөдөр та бүдний нээх гэж байгаа 1.2 км урттай Мөрөнгийн давааны замын ажил байгаа. А нөгөөх нь 2.8 км урттай 9-р хорооны автобусны буудлын эцсээс 21-р гудам хүртэл ийм замын ажил байна. Тэгээ энэ замууд бол энэ жилийн хэрэгтэй дуусна. Хангуул дүүргийн 9-10-дугаар хорооны автозамуудыг барьж байгаа компаниуд 10-дугаар сард замаа ашиглалтанд оруулах юм байна. Хоёр урсгал машин зам, явган хүний зам гэрэлтүүлэх гэх мэтчлэн дэд бүтцийг шийдэж стандартын дагуу зам тавина гэдгийг хэлж байсан юм.